Сайн байцгаана уу? Амьтанд хайртай монголчуудынхаа амрыг мэдчилж байна. Амьтдын ертөнц нэвтрүүлэг маань эхэллээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хайртай амьтандаа хамгийн нэрвлийг нь хамгийн амттайг нь мянган найз амьтны дэлгүүр болон Од мөндрийн алтан гишүүд ивент итгэж хамтарч ажиллаж байна. Нэвтрүүлэг НТV Од мөндөр радио 107 83.3 гэсэн хост төлгөөнөөр та бүхэндээ хүрч байна. За өнөөдөр одоо Хямлын одоо бүс нутагт амьдардаг амьтдын талаар ярих гэж байна. Өмнө нь бас их сонирхолтой байна. За студид хөтлөгч цогт Урнаа хоёр ажиллаж байна. Өдрийн мэнд төргийн цагтаа. Өдрийн мэнд. За Оросууд бол нөгөө Хямлаа гэдэг штэ. За одоо англи хэлээр бол Хямлаа гэдэг. Бид тэр магадгүй аль хэлнээр нь ч юм уу хэлэж явах шүү. Тэгээ Хямлаа гэсэн үг гэдэг. За Хямлаа гэдэг бол одоо уулсын асар том системийг хэлж байгаа. Эверест бол одоо тэр систем доторх ганц оргил нь гэдэгтэй нэг хүмүүс мань мэдж байгаа хөө. Тэгээд Хямлын нуруунд дэлхийн хамгийн өндөр, хамгийн залуу улсын систем бөгөөд өмнөд Азид сунж тогтсон аврах том нуруу байдаг. За ер нь санскрит хэлний хема гэдэг нь цас, за лая гэдэг нь одоо ордон гэсэн үг буюу Хямлай гэдэг нь цасны ордон гэсэн утгатай байна. За тэгээ энэ орчинд амьдарч байгаа хамтын талаар ярина. Тэгэхээр одоо ямар улсууд бас хамаарч магадгүй энэтхэг Непал, Бутан, Төвд, Пакистан, Афганистан гэсэн улсуудыг одоо дамнан оршдог. 50-аас 60 сая жилийн өмнө энэтхэгийн тектоник хавтан Евразийн хавтантай мөргөлдсөний улмаас одоо мөргөлдөөнөөс одоо үүссэн ийм уул гэж болно. За ингээд одоо энэ гайхалтай өндөр улсын орчинд амьдардаг төсвөр төвчээртэй амьтдын талаар танилцъя. За одоо энэ Хямлын улсууд чинь тэр өндөр ориглууд чинь бүгдээрээ үүлнээс дээгүүр байгаа. Тийм учраас одоо өнөөдөр ярих байгаа амьтдаа үүлэн өндөрлөг хотхны амьтд гэж одоо юм хоч өгөөж байгаа. За тэгээ үүлэн өндөрлөг хотхонд хамгийн чимээгүй, хамгийн үл үзэгдэх одоо Ghost of the Mountains буюу уулын сүнс хочтой нэгэн оршин суугч бий. Түүнийг харсан хүн ерөөс маш бага. Гэхдээ түүний оршихуул уулсыг амьд байгааг илтгэдэг. Энэ бол цоохор ирвэс. Дэлхийн хамгийн өндөр уулын бүсэд амьдардаг магч амьтдын одоо гол төлөөлөлсөн цоохор ирвэс нь зарим тохиолдолд тэнгисийн түвшнөөс дээш 5,000-аас ч илүү метрийн өндөрт нутгалдаг. Ийм өндөрт хүний амьсгал давчдаж биеийн хүчинд орхноо барагддаг бол цоохор ирвэсийн хувьд бол энэ түүний амьдрах орчин түүний гэрн байдаг. Түүнийг уулсын одоо сүнс гэж нэрлэх нь бас учиртай. Цоохор ирвэс одоо өөрийгөө хизээж хэл гаргах дурггүй хад чулуу цас мөстэй ижилсэх саарл цагаан тийм цоохор толбтой өснө. Түүнийг байгальтаа одоо 1 мет болгоод баг нөгөө Harry Potter-ийн үл үзэгдэх нөмрөг нөмөрцөн юм шиг өнгөнд алталдаг. Тэгээ хүн ууланд одоо алхаж явж байхдаа бол түүний дэрэгдүр яг хажуугаар нь өнгөрсөн ч харахгүй өнгөрөх боломжтой. Тэгээ олон ирвэс судлаач бүр ирвсийг ингэж судалдаг хүмүүс нь хүртэл одоо хичнээн жил судалсан мөртлөө тэр ирвсээ байгаль дээр нь яг гэгэн дүрээр нь нэг ч удаа хараагүй тийм тохиолдлооч цөөнгүй байдаг. Тэгээ түүний бие мах бод бол уулын хатуу ширүү нөхцөлд төгс зогтсон. Өтгөн урт ус нь зөвхөн дулаан хатгалахаас гадна салхи цасыг арьсанд нь хүргэхгүй юм сааруулах цохилгоотой байдаг. Тэгээ биеийнх нь уртад дөххүүц тэр урт бүдүүн сүүл нь хад асханд тэнцвэр барихад нь маш чухал үүрэгтэйгээс гадна амрах үедээ биднэрийнхаар бол юм ороолт шиг болоод дэр юм шиг ашиглагддаг. Тэгээ харин юм өргөн үсэрхэг энэ ултаас харвна нөгөө юм энэ уулын их цастай орчинд ингээд яг нөгөө туулаж хандах шиг ийм алхахад маш тохиромжтой тийм одоо гутал болж өгдөг. Тэгээ үүн дээр нэмээд цоохор ирвэсийн тэр уушиг цусны бүтц нь хүчил төрөгчийг илүү үр ашигтай ашиглахад тасан зөгцсөн байдаг нь түүний ийм өндөрт амьдрах боломжийг олгодог байна. За тэгээ цоохор ирвэс бол маш төвчээртэй чимээгүй юм ажиглагч ханчин байдаг. Ангаа удаан хугацаанд ингээд хөдөлгөөнгүй ажиглаж тухайн орчны салхи хад чулууны байршил ангийн хөдөлгөөнийг одоо маш юм нарийн мэдэрч зөв мөчийг хүлээж агаад яг тэр зөв мөч нь ирэхэд одоо юм ганцхан юм өсрэлтийг хийдэг тухайн одоо золиос амтны луга. За тэгээд энэ өөрийн биеэсээ юм 6-7 дахин юм урт хол өсөрч чаддаг. Энэ нь одоо метрээр ярих юм бол уртаашаа 15 м өсөрч чадна. Өндрөөрөө 6 м өсөрч чадна. Тэгэхээр уулын орчинд бас гэхдээ энэ ийм амар үсрэлтүүд хийх нь бас одоо амь насаар нь золиостой байдаг болохоор маш тийм нарийн тооцоололтой үсрэлтүүдийг хийждэг. Тэгээд YouTube дээр юм зарим бичлэгүүд байгаа гэдэг чинь
нэг юм уулын ямаа барихж жагаад хоёулаа ингээд хамт хавцлаас ингээд унж байгаа бичлээ. Тийм болохоор маш юм нарийн тооцоотой байдаг. За тэгээд цоохор ирвэс маань бусад буюу муурын овгийн амьтдаас ялгарх нь юм маш өргөн нутаг дэвсгэрийг эзэмшдэг. Тэгээ нэг ирвэс хэдэн зуун квадрат километр газрыг өөрийн нутаг болгож авах нь бий. Тэгээд энэ нутагта өөрийнхөө одоо шээс баасаараа энэ миний газар нутаг шүү гэж ингээд тэмдэглэл хийдэг. Тэгээд тэрийг нь одоо бусад ирвэсч байт юм үнэрлээд энэ чинь хинийх вэ тэгээд мэддэг. Тэгээд ийм тэмдэглэлийн тэднийг хоорондоо ингэж сөргөлтгөөс сэргийлж байгаа. Тэгээ уулсын дунд үл үзэгдэх тэр хэл хязгааруудыг бий болгож байгаа. Одоо бидний хувьд бол одоо Монгол, Орос, Хятад гэдэг хэлүүд үүсгэж байгаа шиг яг цоохор ирвэсүүд энэ миний газар нутаг шүү гэдэг тийм хэлийн зургасуудаа баас шээсээрээ үүсгдэг гэсэн үг. За тэгээд цоохор ирвэсийн голчлон одоо иддэг нь бол цэнхэр ямаа, янгир, аргал зэрэг уулын туруутай амьтдаар холдог. Тэгээд эдгээр амьтад нь бол өндөр уулын экосистемийн чухал бүрэлдэхүүн хэсгүүд байдаг. Тэгээд иймээс одоо цоохор ирвэс маань дээд чатны махчин буюу нөгөө apex predator гэж үздэг. Тэгээд экосистемийн зохицуулагч болохоор хэрвээ цоохор ирвэс байхгүй болчих юм бол тухайн тэр туруутай амьтдын тоотлогоо нь хэд олон болоод тэдний иддэг ургамал тэр нөгөө им цэцэг мэт жимс бүгд байхгүй хит хідүүлээд бэлчээр нь талхагтаад одоо уулын экосистем тэр чигтээ асуудалтай болохоор цоохор ирвэс бол энэ доктортой байдлыг хадгалж авч явдаг маш чухал экологийн тэнцвэртэй байдлыг ингэж хамгаалдаг ийм чухал амьт юм аа. За тэгээд сонирхуулаад хэлэхэд энэ гямлан өндөрлөгт амьдардаг энэ сайхан амьт маань Монгол орны өндөрлөг улсаар хүртэл байдаг. Тэгээ бүр дэлхийн нийт популяцийн хэмжээнд ярихад Монгол бол 1000 орчим бодгол буюу нийт популяцаас 2-т одоо бичигддэг ийм их олон ирвэстэй сайхан нутаг байна. За тэгээд бүр сонирхолтой нь цоохор ирвэс маань одоо snow leopard буюу цасны ирвэс гэж одоо англиар орчуулагдаж штэ. Тэгтэл манай говийн хуурай чулуурхаг улсаар хүртэл амьдардаг маш сонирхолтой. Тэгээд түүнийг дэлхийн хамгийн уян хатан орчиндоо гайхамшигтай дасан зохицдог том уур гэдгийг одоо энэ илтгэж байгаамаа. Мега авах ер нь их үзэсгэлэнтэй л дээ. Тэр айгүй чадварлаг те нурууныхын тэр уян хатан байгаа байдал тэр өсөрж байгаа байдал энэ үнэхээр сэтгэл татам тэгээд юм жижигхэн талгаатай супер махчин илтгэж байгаа. Тий. За дараагийн амтан бас Монгол орны амтан байна. Монгол оронд байгаа болохоор бид нар ч бас их ойрхон хүлээж авч штэ. За хоёр дахь амтан бол сарлагын тухай юм аа. Үүлэн өндөрлөг хотхонд амьдардаг дараагийн орсон суугч те. За энэ амтан Хямалайн өндөрлөгт олон мянган жилийн турш ингээ амьдарч ирсэн. За далайн түвшнээс дээш 4000. За заримдаа түүнээс ч өндөр бүсд ингэж нутгалдаг юм байна. За сарлаг анханасаа бол мэдээж одоо гэрийн тэжээр амтан байгаагүй. За сарлагын зэрлэг хэлбэрийг нь болохоор зэрлэг сарлаг гэж нэрлэдэг. За тэр нь өнөөдөр ч одоо энэ Төв Аз, Төвдийн өндөрлөг, Гямлайн одоо зарим аслагдсан бүсэд маш цөөн тоогоор ингэж оршдог. За хэдэн мянган жилийн өмнө хүмүүс зэрлэг сарлагыг гаршуулж эхэлсэн боловч түүний бие махбодын үндсэн онцлог төсвөр төвчээр нүнийг хүртэл одоо ингэж хадгалагдсан үлдсэн. Түүний өтгөн уртноос нь өвлийн үлрэлт бүр хасах 40 хэм өрх хүүтнээс ингэж хамгаалж чаддаг. Салхи цасыг биеэс нь ингэж хол байлгадаг зохицуулттай байх нь. За арьсан доорх өөхөн давхарган дулаан хадгалахад чухал үүрэгтэй. Харин жижиг чих богино сүүл нь дулаан алдагдлыг багасгах энгийн боловч одоо үр дүнтэй зохицол юм аа. За сарлагын уушиг бол их том, цуснд нь улаан эсийн агуулмж их байдаг учраас одоо хүчил төрөгч багтаа орчин ч гэсэн бие махбодоо хангалттай хүчил төрөгчөөр хангаж чаддаг. За хүчил төрөгчөөр ер нь юм багтаа орчинд байгаа амьтад бас ингээд онцлогтой бас өөр тооны одоо тий улаан эстэй ч гэдэг юм иймэрхүү байгаад байна. За энэ сарлагын өндөр уулын бэлчээрт энэ удаан хугацаанд 50 амьдрах боломжтой болгодог. Сарлаг удаан алхдаг ч гэсэн ер нь ядарх нь бага, хөдөлгөөн нь тогтвортой байдаг нь өндөрлөгийн орчинд ихээхэн одоо давуу талыг үүсгэж байдаг. Хоол тэжээлийн хувьд сарлаг өндөр уулсын өвс, хаг, хөвд одоо зэргээр ингэж хоолдог байх нь эдгээр ургамал шин тэжээл багтаа боловч сарлагын хоол боловсруулах тогтолцоо ийм тэжээлийг үр ашигтай ашиглах чадвартай байдаг. Иймээс бусад мал амьдарч чадахгүй газар одоо сарлаг л амьдрах юм боломжтой. За сарлаг зөвхөн байгаль дасан зохицсон амьтан төдийгүй хүний амьдралтай бол ашиггүй холбоотой байдаг. За өндөрлөгийн бүсэд амьдардаг хүмүүс сарлагаар одоо тээвэр хийх, сүү мах ноосыг ингэж ашиглаж ирсэн тий. За Монгол улсын бас энэ өндөр улсын бүсээр буюу Алтай нуруу, Баян өлгийн ховд, Хангай нуруу, одоо Үр хангай, Хөсгөлийн улс зэргээр бас ингэж амьдардаг юм байна.
сарлагын сүү бол бас их ашиглагддаг. Өөх тос ихтэй, аар зүрэм, шар тос энэ төр маш чанартай гардаг гэж байна. За ноосны хувьд бол одоо дулаан хадгалт өндөр одоо кашмир сарлагын кашмир гэдээ бас байдаг шүү дээ бид нэр өмсдөг тий. За махвал өөх багтай уурга төмрийн агуулмж өндөртэй гэдэг. Тэгээд одоо унлаг ачлаханд бол хуйланд нь ингэж хэрэгэлдэг. За ялангуяа машин энэ морь хүрч чаддгүй уулын өндөрлөг бүсүүдэд ерөөсө сарлагыг л одоо тэнд ашигладаг тий. Одоо жигд явдалтай гэх юм уу одоо ачаа бараа одоо юм тээвэрлээ явахад их амар зөгцсөн байдаг. За сарлаг бол хурдан тээврийн хэрэгсэл бол биш. За уулын нөхцөлд бол хязгаарч одоо урахгүй юм найдвартай тээврийн хэрэгсэл гэж бас хэлэгддэг юм байна шүү. Тэр нөгөө зэрлэг сарлагууд одоо бол байдаг гэдэг нь бас айгүй сонирхолтой лээ. Одоо дэлхийд ирэх 6 ганц зэрлэг тэмээч одоо Монголд байдаг хавтгай байдаг шүү дээ. Тэрэн шиг яг юм зэрлэг сарлаг одоо л байна гэдэг нь бас их сонирхолтой лээ. За үүлэн өндөрлөг хотхны биеэр одоо нэлээд доороосоо жагсаагч хөдөлмөрөөрөө одоо нэлээд дээгүүр орохоц нэгэн оршин суугч бий. Энэ бол хад асганы завсар чулуурхаг налуу дунд ингээд хурдан шургаж идэг гямлан огдой гэдэг амт. Түүний хүмүүс тэр бүр анзаарахгүйч уулын экосистемийн өдөр тутмын ажлыг нуруунд дээрээ үүрч явдаг чухал оршин суугчдын нэг юм. Тэгээ гямлан огдой нь бол юм за царинаас нь харуул юм туулайтай төстэй харагдаж магадгүй. Учир нь гямлан огдой бол энэ огтон хулган нэдрээс ялгаатай нь туулааны овогт хамаарах ийм огтон шиг зүгээр жижигхэн биетэй ийм туулай байгаа гэсэн үг. Тэгээд эднэр маань тэнгисийн түвшнөөс дээш 3000-аас 5000 метрийн өндөрт амьдардаг. За гямлан огдой бол ихэвчлэн хөрс багтай чулуурхаг бүсийг сонгон амьдрна. Хад асганы завсар голчлон байдаг шалтгаан нь бол махчин амьтдаас нуугдах, салхи хид хүүтнээс ингэж өөрийгөө хамгаалах байгалийн нуугч нь болж өгдөг. Тэгээд сонирхолтой нь огдой ихэвчлэн ганцаараа эсвэл жижиг бүлээрээ амьдарч өөрсдийн нутаг дэвсгэрээ арслан аятай дуу аваагаар ингэж чарлж хамгаалдаг. Тэгээд түүний гаргадаг юм чанга хошгорох дуу нь бусад огдойд мөн аюул ойрцныг анхааруулах тэгээ хоорондоо бас ярилцах тийм дохио хэлнэ. За тэгээ гямлан огдой би жижигхэн боловч өндөрлийн амьдралд маш сайн дасан зогтсон. Түүний богино чих бөөрөнхийн бие нь дулаан алдагдлыг маш сайн ингэж нягтралтай ингэж шахаж багасгасан байдаг. Тэгээ өс нь бас маш юм нягт шигүү зөөлөн тул хүүтэн салхинаас юм гэж хамгаалдаг. Тэгээ орчиндоо амьдрахын тулд гямлан огдой онцгой нэгэн зан төрхийг бас өөртөө төлөвшүүлсэн байдаг нь түүний өвлийн ичээ бэлтгэх явдал. 100 богинохон үргэлжилт гямлан одоо юм улсад 100 машин богинохон үргэлжилдэг тул энэ богино цаг хугацаанд тэр ургамлууд гэс гарч ирэхэд гямлан огдой маань нөөцөлж ингэж өвлөлтөө бэлддэг. За тэгээд үүрэндээ хийж юм өвсний нөөцөө бэлдэнэ. Тэгээд эдгээрийг судлаачид огдойн хадлан гэж хожилж нэрлэдэг. Тэгээд энэ нөөц нь юм урт хүүтэн өвлийг давах хамгийн чухал арга нь болдог. Хэрвээ зун нь сайн тэгж нөөцөлж чадахгүй бол хүүтэн өвлийн дараа сэрхэхгүй одоо үхсэн болно гэсэн. Тэгэд бас нэг сонирхолтой юм нь гямлан огдой нь зөвхөн экосистем төдийгүй бидний уламжлал ангаах ухааны мэдлэгтч уул мөрөө үлдээсэн амьтдуудын нэг. Зарим төрлийн барагшуун буюу одоо англи нэр нь шилажит, мумио эдэр нь өндөр уулын хад асханд удаан хугацаанд хоримтлагдсан органик бодисоос үүсдэг бөгөөд үүний нэг үүсвэр нь огдой мэтийн өндөрлөг газар амьдардаг амьтдын ялгадас байдаг гэж үздэг. Тэгэхээр одоо бид нөгөө барагшууныг яг нөгөө эмийн ургамал гэж ойлгоход байдаг. Тэгтэл зарим барагшуун бол одоо үүсэх процессто энэ огдой мэтийн өндөрлөг уулын амьтдын баас эдэр ингээд дунд нь холилдоод явсан ийм маш олон жилийн ялгадас одоо задрал, биологийн задрал, органик задралын үр дүн байдаг байх нэ. Тэгээд мэдээж нөгөө хад чулуундынхаа минерал эдрээс нь шингээгээд мэдээж бас нөгөө ургамал эдэр нь бас задраад ингээд янз янзын юм холилдоод ийм хар давхирхаалаг бүтц үүсгдэг. Хүмүүс ч нөгөө барагшуун гэдэг аягүй хуудаг. Амтны одоо ялгцсанд тэр ялгцсанд ургамал нь орсон байх хэрэгтэй гэсэн үг үү? Эсвэл яг тэр ялгцсан одоо ургамал нь орсон байж болно. Тэнгүүдээ тэр ургамлыг эдсэн амтны баас нь ч орсон байгаа. Тэгээд нөгөө хад чулууных нь эрдэс мэрс нийлээд ингээд холилдоод олон жилийн турш юм задрал явагдаад шилажид буюу одоо монголоор барагшуун маань гэж үсэд. Гэхдээ энэ бол нэг төрлийн юм байлээ. Тэгээд
үүслийг судлал бас манай огдон баас хүртэл явж байгаа болохоор их сонирхолтой санагдсан. Тийм ээ. За тэгээд гямлан огдод бол хүүтэнд маш сайн юм дасан зөгцсөн амьт маань хүүтэнд маш сайн дасан зөгцсөн мөртлөө дулаан дэм жоохон эмзэг байх гэдэг. Тэгээд энэ уур амьсгалын өөрчлөлт төрөөс шалтгаалаад температур ингээд жил болгон нэмэгдээд байгаа шүү дээ. Тэгтэл манай огдой маань бас энэ температур өссөнтэй өсгийн хэмээр адилхан уулынхаа оройроо илүү ингэж тэмүүлж амьдардаг болсон. Жил болгон нүүх шаардлагатай болсон. Сэрүүн рүү тэмүүлээд байна тий. Тэгтэл одоо ингээд жил болгон ингээд дээшгээ ингээд гарах ёстой байтал уул маань өөрөө хязгаартай тул бас бид нэр анх харахгүй бол уул ч өөрөө хязгаартай огдой маань орой дээр нь гарчаад цаашаа одоо жинхнээс тэнгэрийн орнд л явахаар болж шүү. За тэгээд энэ хүрээнд нэвтрүүлгийнхаа хамтран ажилладаг мянган найз амтны дэлгүүр Kitchen Flair-ыг танилцуулъя. За урна агчийн фотолог дээр байгаа шиг л. За таны тижээвэр амтанд зориулсан хамгийн эрүүл, хамгийн амттай хоол мянган найз амтны дэлгүүр аль бие усны эрхтэйгээр дэлхийд танигдсан Kitchen Flair брендийн тижээвэр амтны хоол нэмэлт бүтээгдэхүүнийг оруулж ирж байгаа. Тэгэд ихэнх амтны хоолнд бол өнгө, амт оруулагч, будагч бодис, мөн үр тариа ургамлын гаралтай юм уурга ихээр агуулдаг бол Kitchen Flair маань үүнээс ялгаатайгаар жинхэнэ махан уураг, эрүүл тос, сайн чанарын эслэг, ногоон ургамал, чихэрлэг төмс зэрэг байгалийн нүүрс усны их үүсвэрүүдийг ашиглан үйлдвэрлэдэг. Тэгээ сүүлийн жилүүдэд дэлхийн нийтээр grain free буюу үр тариагүй өндөр уурагтай хооллолтыг зөвлөх болсон бөгөөд Kitchen Flair үүнийг тижээвэр амьтад зориулан хэрэгжүүлж байгаа. Тэгэд иймээс энэ хоол маань одоо ходоод гизс очроохгүй, дархлаа дэмжин, эрүүл үс, арьс булчингийн хөгжилд тустай гэдгээрээ бараг хүнээр бол сувлын хоол шиг шимтгижэлтэй эрүүл сонголт болж байгаамаа. За тэгээд сонголтуудын хувьд бол муурны гоо сайхны хоол гэж байгаа, муурны бөөр шээсний замын уртчлан сэргийлэх хоол гэж байгаа, зулцхан муур насанд хүрсэн муурны тусгай хоолч гэж байгаа, гөлөг насанд хүрсэн нохоо, баг болон дунд том үлдвэрийн нохоо гэд төрөлжсөн ийм хоолнууд байна. Тэгээд бас ийм онцгой anthracite grill гэдэг ийм цуврал амт уураг өндөртэй бүтээгдэхүүн хүртэл байгаа юм байна. За тэгээд холбоо барихыг хүсэх юм бол 7749 тэг8 тэг8 9305 тэг8 гэсэн хоёр дугаар байна. Facebook нь Kitchen Flair Mongolia гэдэг байгаа юм байна. За баярлалаа. Огдог бас тэг харсан чинь жижигхэн туулаа байж байгаа. Туулааны хамаатан байсан биз дээ. Бас яг мэрэгч нөгөө хулган энтертэйгээл ойролцох юм болоо гэсэн чинь бас их сонирхолтой байлаа. За огдож одоо ямар ч сүйлгүй болохоор туулаатай хамталж байна. Ер нь тийм нэг огдоо гэдэг чинь нэг октор гэсэн үгний л бас үндсэйгээ болохоор тий бас тэрийг хэлж байгаа юм байна. Тэгээ ямар ч хөөрдөм хөөрхөн юм битээ. Ер нь мэрэгчд хөөрхөн байдэн шүү дээ. Ер нь манайхан жоохон айгаад гэдэг. Шүтэн бүтэн. Ер нь бол хөөрхөө. За дараагийн амтан бол энэ амтныг харахаар миний бүр ингээд нэг дотоод нэг юм ингээд сонин мэдрэмж төрөөд байгаа. Танил хүн хараад байгаа ч юм шиг. Тэгээд нөгөө төвдийн үнэг гэдэг байгаа байхгүй юу? Төвдийн үнэг гэдэг одоо манай найруулагч маань гой зургуудын өхөө баха. Тэгээ царайн жугаас ганцхан надад ч гэсэн ер нь ингээд дэлхийд дахна энэ амтнаар ингээд нөгөө мем гэдэг үлээ те мемэ ингээд шийдэг те. Тэгээ ер нь бол ингээд нэг царайг нь харахаар чамд асуудал байна нэг гингс нэг юм царайтай. За энэ амтан бол үл өндөрлөг хотхны бас нэгэн онцгой одоо те төрхтэй оршин суугч юм. За түүнийг нэг харсан хүн мартахад бэрх. За өргөн бараг дөрвөлжин мэт харагдах нүүр, нарийн нүд 50 боловч сэрэмжтэй харцтай энэ амтан бол одоо төвдийн үнэг юм. За хацрын өөх тос ихтэй салхи хүүтнийг багасгаж нүүрний дулааныг хадгалах энэ байгалийн одоо дулаалгын системтэй гэж хэлж болно. Тэгээ хүмүүс одоо нөгөө мем болгож хардаг төрх нь бол үндэ нөгөө физиологийн маш оновчтой шийдэл байдаг л та амьд гарах эволюцийн үр дүн байгаад штэ. Тэр гэмлээ болон төвдийн өндөрлөгийн уудам за задгаа хээр чулуурхаг тал нутгаар амьдарч далайн түвшнээс дээш 3000-аас 5000 метрийн өндөрт ингэж нутгалдаг. За ийм өндөрт салхи мэдээж хүчтэй байна. Агаар одоо шингэн те нуугдах газар цөөн байдаг. Тэгээ түүний хөгжилтэй царай бас шалтгаан энэ гэж хэлж болно. Төвдийн үнэг бусад үнэгнээс ялгаатай нь ой модонд биш одоо ил задгаа орчинд ингэж амьдардаг. Тиймээс түүний биеийн хэлбэр зан авир нь нуугдахаас илүү ажиглахад чиглэсэн байдаг. За нүд нь махчин биш одоо ажиглагчд зориулагдсан бусад үнэнээс ялгаатай нүд нь ингэж нөгөө жоохон урд тал руугаа гэх юм уу те урд тал руугаа харсан нөгөө гүн ойд нуугдах биш одоо задгай талд холоос одоо хөдөлгөөн барихад илүү тохиромжтой. За энэ нь ан хийхээс илүү экосистемийг сканер дах чадвар гэсэн
одоо үгээр хэлцэнж болно. За генетикийн хувьд бол өөр замаар одоо явсан үнэг яг нэг үнэг болох гэж байгаад ингээ гацсан юм шиг өөр болсон юм шиг те бас тийг санагддаг. За тэгээ төвдийн үнэг бол Европ, Хойд Азийн үнэгнүүдээс одоо аль эрт ингэж салбарлсан өндөрлөгийн тусгаарлагдсан орчинд өөрийн гэсэн одоо хувьслын замыг ингэж туулсан заатгаа хэрэг үнэг байвал ер нь ингэж хувьснаа л гэсэн үг шүү дээ. Иймээс нааш араншин биеийн хэлбэр ердийн үнэгнээс бол ингэж илт өөр байдаг байх нэ. За характерын хувьд ч гэсэн заатгаа талд байгаад харчин. За тэр ихэнхдээ ганцаараа эсвэл хосоороо амьдарч нутаг дэвсгэр тодорхой хэмжээнд хамгаална. За төвдийн үнэг маш тайван харагддагч одоо байнга орчноо ажиглаж хөдөлгөөн бүрээ болгоомжтой хийдэг юм амтан. Түүний хамгийн чухал хоол бол одоо дөнгөс саяхан цогтын ярьсан огтой байгаад байна те. Огтоонуудыг бол баг ингээд заримдаа ингээ угтаж аваад амаа ангамт нөгөөтг нь орчиж ах шиг ингээ маш сонирхолтой бас бичлэгүүд байлээ. Тэгээ төвдийн үнэг огтон хоорондын энэ харилцаа нь өндөр уулын экосистемийн хамгийн тод жишээний нэг гэж хэлж болно. За огтойн тоо олширвал ургамалд бас дарамт ихсдэг бол төвдийн үнэг тэдгэрийг барьж ийдснээр бас байгалийн тэнцвэрийг хадгалж өгдөг. За зарим бус нутаг төвдийн үнэг тас зэрэг одоо махчин шууд огтой нүхний ойролцоо зэрэгцэн ингэж ан хийж нэгнийхээ үлдэгдлийг ашиглах нь бий. Симбиотик харилцаа гэдэг. За энэ нь өндөрлөгийн экосистемд амьтад хоорондоо одоо хэрхэн уялдаатай оршиж байдгийг ингэж харуулдаг. Төвдийн үнэг хурдан хөөж байрдаг бол анчин бол биш ээ. Тэр огтой хөдөлгөөнийг удаан ажиглаж агаад тий. За ер нь яг ямар хөө темптэй явж байгаагийн ч юм уу те одоо ер нь ингээ мэдсэн байдаг байх нь шүү дээ. Зөв мөчийг хүлээгээд генетд ингэж давталдаг, отож барьдаг. Ил задгаа орчинд удаан хөөцөлдөх нь их энерги зарцуулдаг тул төвдийн үнэг хүчээ хэмнэж богино хугацаанд үр дүнтэй ан хийхийг илүүд үздэг. Нөгөө их бити хөдөлмөрл ухаантай гэдэг шиг юм байна шүү дээ. За энэ нь хүчил төрөгч багтай хоол тэжээл хуур орчинд амьдрахад чухал стратеги нь болж өгдгөө. Төвдийн үнгийн үсэн зузаан дулаан бөгөөд урт өвөл хүчтэй салхийг даван туулахад тусалдаг. Өвлийн улирал түүнийг одоо үс нь улам өтгөрч биеийн дулааныг хадгална. Харин зуны богино хугацаанд үс нь баг зэрэг шингэрч хөдөлгөөнд саад болохгүй болдог. За ийм өөрчлөлт нь улирлын эрсдэс ялгаатай нөхцөлд амьдрахад одоо зайлшгүй хэрэгтэй байдаг. Гэвч төвдийн үнгийн амьдралч одоо мөн өөрчлөгдөж байна. Уур амьсгалын дулаар л хүний үйл ажиллагаа нь одоо огтойн тархалтанд нөлөөлж огтой багасах тусам төвдийн үнгийн амьдрах орчин амьд үлдэх боломж гэсэн дагаад хомигддөг юм байна. За тэгээд энэ амьтны бас зурагтай нэг шил мэл зүүцэн те ингээ янз бүр болцсон зурагтай юм фотолкуудыг бас хараад бас тгийг бас захиалчаа сууж байгаа. Тэгээ одоо хэн нэгэнд бас хэн нэгэн хүнтэй адилхан санагдах магадлал бол маш өндөр. Яг эдэрч жилээ дагаал явж идэг амт бол. Нөгөө цоохор өрөөс чинь том туруутай амттуудаа хянчин. Тэнгүүд энэ төвдийн үнэг маань огтой хулган нохтноо хянаад байж идэг юм байна л да. Тэгээ нохтны өдрий чи угаасаа огтой өдрий чинь нөгөө хадны завсруудаар байгаа болохоор араас нь хөөгд бол угаасаа барахгүй. Тийм л тийм ээ. За үлийн амьдралыг хотхонд уулын хад чулуутай хамгийн сайн уус чаддаг бас нэг оршин суугч бий. Алсаас алхад хадны сөөдөр мэт. Ойртоход амтайч юм шиг юм гинт хөдөлгөөнүүд харагдана. Энэ бол цэнхэр ямаа. Өөр нэр нь бахаарл. За ихэвчлэн одоо цэнхэр ямаа гэж дуудагддаг. Гэтэ бас жинхэнэ нэр нь бол бахаарл юм байна. За тэр бол Хямлайн болон Төвдийн өндөр улсын чулуурхаг налуу их хажуугаар юм маш хэцүү одоо хүн явхад тийм хэцүү газруудаар амьдардаг. Гэхдээ энэ нь бол өөрийнх нь энэ цэнхэр ямааны хувьд бол хамгийн аюулгүй тохиромжтой орон зай нь болдог. За цэнхэр ямаа гэдэг нь нэр нь өөрөө их содон. Үндэ энэ амтын ерөөсөө юм цэнхэр өнгөтэй биш. Харин түүний энэ саарал цайвар өнгө нь холоос харахад хөх туяатай юм шиг харагдаад одоо магадгүй анчтын хөвчүүд юм нутгийн иргэдийн хувьд тэгж харагдсан болохоор ингээд blue goat буюу юм цэнхэр ямаа гэд нэрлэлсэн байт юм байна. За тэгээд энэ цэнхэр ямаа цэнхэр хонь гэж нэрлэдэг нь үнэн эрэхтэй заримдаа ингээд цэнхэр ямаа гэж нэрлэдэг, заримдаа цэнхэр хонь гэж бас нэрлэдэг байдаг. Тэгтэл үнэн эрэхтэй энэ амт маань хоньч биш, ямаач биш. Яг л юм тусдаа хоёулангийнх нь шинжийг хослуулсан юм онцгой тусдаа амт юм байна. Тусдаа нэртэй байх хэрэгтэй юм шүү тий. Одоо ер нь бол бахаарлал юм байна л да. Тэнгүүд бид нар нөгөө товчлохдоо blue goat, blue sheep гэдэг янз янзаар товчлоод байдаг. За тэгээд товчлоод гэж нөгөө өөрсдөндөө ойлгохоор. За тэгээд шинжлэх ухаанд бол бахаарлал маань ямаандаа бол илүү ойр гэж үздэг. Түүний биеийн хэлбэр сүргээрээ явах зан авир нь харин хоньтой илүү төстэй болчт юм байна. Одоо физиологоор бол ямаатай төстэй. Тэгтэл
тэр нөгөө зан төрхийнхөө хувьд бол хонтой илүү адилхан болчтой юм байна. За цэнхэр ямааны бие махбод уулын амьдралд бас мэдээж маш сайн зөгцсөн байна. Түүний хөл богино боловч юм маш хүчтэй. Тэгээ туурайн хадны завсар нарийн ирмэг дээр бат зогсох боломжийг олгодог. Тэгээ их цад бараг босоо юм шиг юм 90 градусын юм шиг юм налуутай ханамд хүртэл тайван алхаж үсэрч ингээ явж байдаг. Тэгээ ийм чадвар нь махчин амьтдаас зас мэдээж яг ирж байхад гэтэл баг энэ ч нэг ир юм шиг л тийм ханнууд төр явж байгаа. Тэгэд ийм чадвар нь махчин амьтдаас бол зүгтах хамгийн найдвартай арга нь болдог. Тэгээ хүмүүсийн хувьд бол эдгээр одоо хүмүүсийн хувьд бол аюултай харагдах энэ хад бол цэнхэр ямааны хувьд бол ямар ч аюул биш хамгаалт нь болж байгаа гэсэн. За тэгээд цэнхэр ямаа ихэвчлэн сүргээрээ амьдардаг. Түрүү нөгөө хэлсэнчлэн хон шиг сүрглээ явж идэг. Тэгээд сүргтэй байх нь илүү аюулгүй. Махчин амьтад одоо эрт анзаарах боломжийг олгодог. Нөгөө олон толгой ирж тийшээ харж байгаа болохоор тэнд нэг цоохор ерөөс хараад байгаа ч юм уу дэргээд нөгөө илүү сэрэмжтэй байдлыг нь сайжруулдаг. За тэгээд тэр өндөр уулын өвс, сөөг, заримдаа хаг, хөвдөд идэж амьдардаг. Тэгээд ийм мэдээж хичээл нь шим тижэл багтааж цэнхэр ямааны хоол боловсруулах тогтолцоо өндөрлийн ийм ургамлыг маш им үр ашигтайгаар ашиглахад дасан зохицсон байт юм байна. За тэгээд үүлэн өндөрлөг хотхонд маань цэнхэр ямаа маш чухал байр суурийг бас эзэлдэг. Учир нь тэр бол одоо цоохор ирвсийн гол олдс нь болж өгч байдаг. Тэгээд цэнхэр ямаа олноороо тогтвортой оршин байж гэмээн одоо цоохор ирвс маань амьдрах боломж нь илүү таатай бүрддэг. Тэгээд тиймээс цэнхэр ямаа бол зүгээр нэг өвсөн төжилтэн амьтан биш, харин өндөр уулын экосистемийн зангилаас холбоос болж өгдөг амьтан. Тэгээ хэрвээ цэнхэр ямааны тоо багасах юм бол цоохор ирвэстүүд бас багасаад одоо уулын экосистем бас тэнцвэрхүү болж эхэлнэ гэсэн. Тийм бас үнэхээр бас гайхшрал төрүүлдэг юм тийм шүү тий. Бүр ингээд их цадан дээр ингээд дээшээ яваад идэг яг аль ч хүрэх гэж яваад байгаа. Гадны дээр гарах гээд байгаа юм уу ч гэмээр юм шиг. Тэгээд нэг харахад жоох айц төрөв яг унчих гээд байгаа юм шиг хэрнээ ингээд сүргээрээ бүр ингээд хад руу авираад идэг. Өстэй сонирхолтой юм. Хүн одоо тийм хадан дээр гараал ингээд нэг доош харахад шууд толгойн нэргээл. Тэгээд өгөх шүү дээ. Юу юм болох. За дараагийн амьтан бол Хямлайн хүрэн баавгай гэсэн байна. За өлөө өндөрлөг хотхонд хамгийн том биетэй, хамгийн хүчтэй орсон суугч бол Хямлайн хүрэн баавгай. За энэ баавгай Хямлайн өндөр улс уулын нуух чулуурхаг бүсээр нутгалж тэнгисийн түвшнээс дээш ойролцоогоор 3000-аас 4000 гаруй метрийн өндөрт амьдардаг. Бас нэлээд өндөрлөгтэй. За Хямлайн хүрэн баавгай бол одоо бусад баавгай адилаар улирлаар амьдралаа тохируу зохицуулдаг амьтан. Одоо зуны богинохон хугацаанд тэр аль болох их хооллож, тарга твэрэг, одоо өөх тосоо хуримтлуулна. Учир нь өвөл ойртох тусам хоол тэжээл багасч хүйтэн нэмэгддэг. За намар болохоор баавгай илүү идэвхтэй болж өвөлжих бэлтгэлээ ингэж ханганаа. За харин өвөлд одоо тэр хагас унтаа буюу нэг торпор хичээ гэдэг тий торпор хичээндээ орж хэдэн сар хөдөлгөөнгүй шахам ингэж өнгөрөөдөг. За энэ хугацаанд одоо хүний биеийн бодисын солилцоо хүний гинэ түүний биеийн нөгөө бодисын солилцоо удааширч хоримтлуулсан өөх тосороо ингэж амьдардаг. Одоо ер нь тэг хөдөлгөөн баг хийж л одоо удаан хугацаанд тэр хүүтнийг давнаа л гэсэн үг шүү дээ. За хоол тэжээлийн хувьд Хямлайн хүрэн байгаа бол холимог идэж тамтан гэдэг. За тэр ургамлын үндэс жимс өвс, за шавж зэрэг, за заримдаа бүр жижиг амьтад болох одоо бас сэг зэмээр ингэж хоолдох юм байна. Ер нь бол юугаар ч хоолтно л гэсэн үг юм байна те. Сэг зэм хүртэл ороод ирэхээр. За ийм уян хатан хоолт нь өндөр уулын орчинд ихээхэн даваа талуулдаг. Хоол ховор үед ургамал за боломж гарвал амьтны гаралтай тэжээлд одоо шилжих чадвар нь түүнийг амьд үлдэхтэн тусалдаг. За Хямлайн хүрэн баавгайн бие махбод хүүтэнд маш сайн одоо ингэ зөгцсөн зузаан урт үсэн дулааныг хадгалж одоо цас салхинаас хамгаалдаг. Том биетэй байх нь ч одоо мөн дулаан алдагдлыг багасгахад тустай байдаг. Одоо хүүтэнд байгаа ер нь одоо өсөн тэжилтэн бол нөгөө том биетэй байх тусмаа амиа урагдах боломж нь илүү болж идэг. За харин хүчтэй савруу нь газар ухах, үндэс булцуу болох мөн ичээгээ засахад ингэж ашигладаг. Ичээний ихэвчлэн хад асганы доор одоо эсвэл хөрсөн дугсан нүхэнд ингэж байрладаг. Бид нар чи ичээгээл нэг бэлэн юм руу орчдөг юм шиг сандаг ч гэсэн яг үндэ эднэр маань ингээд хөрх явж байгаад нэг өвлийн хүүтнээс түр зураад одоо тий нуугдах нэг тийм нүх болоод тэрэндээ ингээл хэвтэл одоо юу гэдэг улам шуургалт юм гаднаас аюул ирэхэд ингээд бэлэн байдалтай байж идэг. Ер нь бол бас хэцүү юм билээ. Ингээ бас тэрийг харахад тий. За энэ баавга ихэнхдээ ганцаараа ингэж амьдардаг. Нутаг дэвсгэр нь том, хөдөлгөөн нь удаан боловч байнга орчноо ингэж ажиглаж байдаг. Хүмүүсээс одоо ихэвчлэн зайлс хийж явдагч амьдрах орчин давхцах үед одоо зөрчил үүсэх одоо магадлал бий.
За үнэрлэх чадрын хувьд бол нохооноос хэд дахин илүү гэж байгаа. Хэдэн километрийн цаанаас ингэж хоол мэдэрдэг. Өндөр ууланд одоо хараад хөдийлөн найдвартай биш. За үнэр бол одоо түүний яг жинхэнэ радар амь аврах хэрэгсэл болдгоо. За өнөөдөр гямлайн хөрөн баавгай амьдралд олон сорилт одоо тулгарч байна. Уур амьсгалын дулаалал нь улирлын хэмнэлийг өөрчилж, өвөл богиносоо хоол тэжээлийн олдос хэлбэлцэхэд нөлөөлж байна. За мөн хүний үйл ажиллагаа, бэлчээр, зам, суурин газрын тэлэлт нь одоо түүний нутаг дэвсгэрийг хувааж одоо багасгаж эхэлж байна. За хичээг хийх тохиромжтой тайван газар олоход одоо улам хэцүү болж байна. Тэгээ ер нь л хэцүү. Тэгээ одоо хүнээр утсан ч гэсэн нэг хүн аятайхан түр амарчих тийм орчин олно гэж хэцүү шттэ байгаль дээр тий. За гямлайн хөрөн байгаа бол үүлэн өндөрлөг хотгоны хүч одоо төсвөрийн илэрхийлэл юм. За тэр экосистем дээд чатны хэрэглэгчдийн хувьар оролцож ургамал амьтдын харилцаа хамаарлыг тэнцвэржүүлэхэд хувь нэмрээ оруулдаг. Хэрвээ нэг өдөр өндөр улсын нуг одоо хөндөй хитрхи нам гүм хөдөлгөөнгүй санагдвал магадгүй энэ хүчрхэг орсон суугч мөн адил алсран холдсон байх болно. Тэгээ хөрхийн нөгөө бамбруушууд нь хоол ундгүй тэр үчи үхэж өргөдөн штэ ер нь. Тэгээ бас хараад хахад нөгөө цагаан баага мазаалаа гэд те бас ингээ асуудалтай байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Манай од мөндрийн маань алтан гишүүд бас өнөөдрийн нэвтрүүлгийг ивент тэтгэж хамтарч ажиллаж байна. Тэгэхээр алтан гишүүд гэж ямар хүмүүс байдаг вэ гэхээр манай од мөндрийн одоо шинжлэх ухааны танин мэдхийн нэвтрүүлгээд маань дэмжиж одоо бидэнтэй ингэж нэг хаалттай группээр хамтаа байдаг юм хүмүүс байдаг. Манай бүх нэвтрүүлгүүд бол YouTube дээр одоо ямар нэгэн үн төлбөргүйгээр орж байгаа. Гэхдээ одоо манай энэ алтан гишүүд гэдэг хүмүүс болвол одоо бидний нэг нэвтрүүлгийг одоо 100 төгрөгөөр үнэлэх юм бол нэг улирлын 1050 нэвтрүүлэг нийтдээ 100,000 төгрөг болж байгаа. Тэгэхээр бидэнд одоо шууд одоо мөнгө өрхүү те 100,000 төгрөгийг өөрийнхөө Facebook нэр болон утасны дугаараа бичээд ингээд шилжүүлсэн ийм хүмүүс байдаг. Тэгээ бас нэг үн цэнтэй зүйл нь бол мэдээж одоо нэг сонирхол бодолтой хүмүүс маань яг ингээ хаалттай групптэй бүх лайваа үзээд тэр дундаа бас комментуудаа бичээд хөтлөгчд бас шинэ санаа өгдөг ч юм уу те. Одоо нэвтрүүлэг эхлэх болохны өмнө бас ингээ хоорондоо болсон явдлаа одоо хөгжилтэй юм ярьдаг ч юм уу. Эсвэл одоо те одоо янз бүрийн нээлтийн тухай ийм болсон байж тээ тийм болсон байж тээ ч гэдэг юм уу те. Одоо бүр найзууд чиг юм татна харилцаа үүссэн ийм хүмүүс байдгаа. Тэгээд бас хараахан алтан гишүүн болж амжаагүй ч гэсэн бас бид нарыг од мөндрийнхний дэмжчихийн сан гэж бодож явдаг хүмүүс байх юм бол өнөөдөр ч гэсэн бас алтан гишүүн болох боломжтой. За би дансны дугаарыг аваагүй ороод ирсэн байна. За дэлгэцэн дээр гарч байгаа 94,000 гэсэн айпантай энэ од мөндөр эзэмшигчтэй данс руу та бүхэн маань шилжүүлэх юм шүү. Тэгээ зарим хүмүүсээс нөгөө амжилт төсөө эдэргээд ирсэн байдаг. Эсвэл нөгөө QR код уншуулчихаар утасны дугаар нь байхгүй эргэж холбогдож чадахгүй асуудал гардаг учраас та бүхэн маань заавал утасныхаа дугаарыг бас бичээрэй. 94,000 4,000 41 91 T4 518 гэсэн энэ данс байгаа. Тэгээд манай од мөндрийн гишүүд 100,000 төгрөгөөр алтан гишүүн болж байгаа. Гэхдээ одоо од мөндөр чинь одоо ярьж байгаа энэ шинжлэх ухааны танин мэдхийн түүх археологийн нөгөө аяллуудаар бас олон явж байна те. Бас төв рүү явж байна. За энэ бүгд бол одоо алтан гишүүд 100,000 төгрөгийн хөнгөлтөө явдаг те. Одоо 10 аялалд явлаа гэж бодоход 100 гэдэг одоо хөнгөлтөө авчих боломжтой гэсэн үг. За мөн од мөндрийн нөгөө төрсөн өдрийг бол 4-р сарын 29-нд болтгоо. Тэгээд төрсөн өдрөөрөө бол алтан гишүүдтэйгээ маш сайхан үцгийг 300 гаруй хүнтэй ингэж хамтаа бас тэмдэглэсэн бас удахгүй. Одоо энэ жил бүр олоолаа тэмдэглэх баха те. Тийм бүр л олоолаа болох бах те. Тэгээ маш сайхан байна. Тэгээд нэвтрүүлгийг маань одоо ингээд дэмжиж биднэрт хамт байдаг алтан гишүүдэд ер нь маш их баярлдаг шүү. Тэгээд нэг од мөндрийнхэн групп дээрээ бас бид нар чинь шинжлэх ухааны танин мэдхийн гой мэдээллүүдийг бас хуваалцдаг те. Тэгээд та бүхэн од мөндрийнхэн гэсэн нээлттэй групп дээр бас ороод ирээрээ. За баярлалаа алтан гишүүдтэй. За баярлалаа. Тэгээд түрүүнийх дээр нэмээд хэлэхэд одоо энэ зэрлэг амьтад маань ер нь тэр дундаа энэ хямлаан баавга маань одоо амьдрах орчны доройтол уур амьсгалын өөрчлөлт тэгээд хүмүүстэй сөргөлдөөнтэй байх агнуулах гэдэг янз янзын юм шалтгаанаас болоод тоотлогоо нь ер нь бол 1000 хүрэхгүй шухуулж байгаа юм байна. Тэгээд энэ маань зөвхөн одоо хямлаан баавгын хувьд бол одоо 1000 хүрэхгүй болсон байгаа. Тэгэхээр улам ингээд багасж байгаатай адил бусад зэрлэг амьтдын хувьд ч гэсэн адилхан дуу нөхцөл байдал ялангуяа ийм эрс тэрс уур амьсгалтай газруудад бол маш хүчтэй нөлөөлж байгаа. Тэгээд энэ маань Монголд ч гэсэн одоо нөлөөлж байгаа. Цөлжүүлэлтээс болоод манцайлаад маань тавьхан манцайлаад маань маш хүнд байдал үүсдэг ч юм уу. Тийм болсон байгаад байгаа. Тэгээд тавьхан манцайлаа маань бас энэ 1000 хямлаан баавгатай маш юм ойрын төрөл байдаг нь маш юм сонирхолтой бас нэг юм
байдгаа. Тэрийг магадгүй өөр нэвтрүүлэгдээ дэлгэрүүлээд ярьсан зүг баха. За миний дараачийн ярих амтан бол үүлэн өндөрлөг хотхонд газарт бараг буудаггүй. Одоо үүлэн өндөрлөг хотхоноо тэнгэрээс л тэл ерөнхийдөө ажиглаж байдаг. Тэнгэрийг гэрээ болгосон нэгэн оршин суугч. Түүнийг хүмүүс ихэвчлэн үхэл, сэг зэмтэй холбон төсөөлдөг нь үнэн хэрэгтээ энэ амтан уулсын амьдралыг цэвэр байлгаж байдаг. Одоо хотхныхоо хамгийн чухал үүргүүдийн нэг болох цэвэрлэгчийн үүргийг гүйцэтгэдэг Гималайн хажир. За хажир маань тастай маш ойрын яг тас гэж бодвол ажиллаа. За. Тэр дэлхийн одоо хамгийн өндөрт нисэж чаддаг шуудын нэг бөгөөд тэнгисийн түвшнөөс дээш 50000 заримдаа түүнээс ч өндөрт дүүлэн нисдэг. 50000 метрээс ч өндөрт дүүлэн нисдэг гэсэн. За асар том өргөн далавч нь агаарын урсгалыг ашиглан бараг далавчаа ингэж дэвэх шаардлагагүйгээр удаан хугацаанд хөвөх мэт тэр нисэх боломжийг нь олгодог. Тэгээ ийм нислэг нь их энерги шаарддаггүй тул хүчил төрөгч багтай өндөрлөгийн орчинд маш тохиромжтой стратеги болдог. Тэгээ сонирхолтой нэгэн баримтыг дурдвал одоогоор дэлхийн хамгийн өндөрт нисдэг шувуу бол Африкт бүртгэгдсэн 11300 метрт нисэх Рупелийн хажир гэд шувуу байгаа. Гэхдээ судлаачдын үзэж байгаагаар бол Гималайн хажирч мөн адил зарим тохиолдолд бүр эннээс илүүтэй өндөрт нисэх боломжтой байж магадгүй гэж үзэж байгаа. Ерөөсөө л хараахан судлаагүй байгаа л гэсэн үг. Онгоцны баг хажууд очиж байгаа юм шүү тий. Онгоцноос ч баг дээшээ нүү. Миний бодлоор 11300 м гэхэр чинь нөгөө Эверестийн ориглосоо дээшээ гараад нисэж чинь гэсэн үг шүү дээ. За тэгээ Гималайн хажир маань ангууч шувуу биш. Түрүүн хэлсэнчлэн сэг зэмээр хооллдог. Тэгээ уулын бүсэд амьдарч байгаа энэ амьтан үхэх нь одоо зайлшгүй бөгөөд хэрвээ тэдгэрийг ингээд цэвэрлэх амтан одоо хажир маань байхгүй байсан бол өвчин ингээд маш хурдтай ингэж тархах эрсдэл нэмэгдэнэ. Тэгээ Гималайн хажир маань цэвэрлэх үргийг маш сайн гүйцэтгэж үхсэн амьтдыг богино хугацаанд тусдхан байгальд аюул учрахаас сэргийлдэг. За тиймээс түүнд одоо маш сайн цэвэрлэгч өвчний эсрэг хамгаалагч гэдэг юм тийм цол молуудыг байвал өөх хэрэгтэй. За тэгээд түүний энэ үүргээ гүйцэтгэхийн тулд түүний хараа маш юм хурц байдаг. Тэгээ Гималайн хажир асар өндөрт одоо ингэж нисэж явж байхдаа ч газарт байгаа сэг зэмийг ийм алсын зайнаас олж харж чадна. Тэгээд ихэнхдээ ганцаараа бус хит хитэн хажир ингэж хамтран нисээд магадгүй ингээд тал талд нисээд нэг нь ингээд олзоолох юм бол бусдуудтайгаа ингээд хамт бөөндөө буугаад тэр сэг зэмийг маш хурдтай цэвэрлдэг байна. За дараагийн амтан бол улаан панда гэдэг амаа. Тэгээ улаан панда гэдэг хачиг өөрхөн амтан байдаг. Тэгээ Red Panda гэдэг бас нэг хүүхэлдэйн киноч гэсэн гарцсан байдаг. Тэгээ манантай ой модны дунд амьдардаг нэгэн нам гүм оршин суугч бас байна. Энийг гой хатхан байна тий. За тэр хурдангүй үдэггүй, сүрлэг харагддаггүй, дуу чимээ гаргадаггүй. Тэгэж түүний оршихой одоо энэ өндөрлөгийн өөр нэгэн өөрчлөлтийг илтгэж байдаг. Энэ бол улаан панда. За жинхэнэ пандач биш, баагаач биш. Тэгээд яг юу юм бэ гэхээр ер нь баагад бол хамаарахгүй ердийн одоо ракунтай ч гэсэн бас адилгүй өөрийн гэсэн юм бүр тустай овог юм байна. Тэр нөгөө хонч биш ямаач биш гэдэг шиг. Тий. Тэгэхээр одоо энэ улаан панда гэдэг бол одоо амьд хувьслын одоо яг нэг юм салбар гэсэн үг тустай. Улаан панда Гималайн зүүн хэсгийн чиглэх сэрүүн ойд далайн түвшнээс дэш ойролцоогоор 2000-аас 4000 метрийн өндөрт ингэж амьдардаг. Энэ дуур амьсгал нь тогтворгүй. За өглөө нь манантай, өдөр нь сэрүүн, оройн одоо хурдан хөрдөг. Улаан панда ийм орчинд модон дунд амьдрахад бүрэн дасан зогтсон байдаг. Бас нөгөө нэг амтны хүрээлэнгүүд дээр бол улаан пандаг харж исэн. За үнэхээр одоо ямар ч энэ аюулгүй юм уу те зүгээр л ингээд нөгөө хөөхөн л нэг амтан байж идэг. Игдүүтэй байх үүрэгтэй гэж. Гэтэл одоо яг Хималай дээр байдаг гэж юусоо бодсонгүй. Яаж чахт нөгөө амтны хүрээлэн дор газар явж захта таарсныг ч хэлэхөө, үзснийг ч хэлэхөө. За тэр ихэнх амьдралаа газарт бас модон дээр ингэж өнгөрөөдөг бөгөөд мөчр хооронд чимээг өгөх ингэж шилжиж амьдардаг. Түүний бие жижиг, хөдөлгөөн нь удаан боловч та маш уян хатан. За улаан пандагийн өтгөн зөөлөн улаан хөрөнгөс нь сэрүүн агарт дулаан хадгалах юм үүрэгтэй сүүл нь урт бүдүүн бөгөөд модон дээр тэнцвэр барихад юм чухал үүрэгтэй байдаг. Харин сарвуунд хурц одоо нугардаг тул модны холтос мөчрийг одоо бат атгах юм боломжийг олгож идэг. За хоол тэжээлийн хувьд улаан пандагийн амьдрал нь тун одоо юм нарийн тэнцвэр дээр ингэж тогтож байдаг. Түүний үндсэн хоол бол
хулс гинэ одоо яг панда шиг гэвч хулс шимт хичээл багтаа тул улаан панда өдөрт их хэмжээний навч залуу мөчр идэх шаардлагатай болдог. Заримдаа жимс өндөг шавж идэх ч одоо хулс түүний хоолны үндсэн одоо хэрэгцээ нь хэвээрээ байдаг гинэ. Бас хулсыг ер нь одоо энэ амьтад ч гэлтгүй хүмүүс ч гэсэн бас иддэм байлээ. Магадгүй нөгөө улаан панда гэж нэрлсэн нэрнийх нь утга нь энд гарч байгаа шиг байна. Харин иддэг зүйлтэйнээс хамааралтай байж магадгүй. За улаан панда хвчлэн ганцаараа ингэж амьдардаг. Нутаг дэвсгэрээ тодорхой үнэр тэмдэглэгээр илэрхийлж бусадтай мөргөлдөхөөс зайлсхийдэг. За өдөрт ихэнхдээ амарч өглөө оройн сэрүүн цагаар илүү идэвхтэй хөдөлдөг. За энэ нь халуун одоо чиг эрэхтэй үед биеийнхээ дулааныг хянах нэг арга юм аа. Тэгээд улаан панда бол үүлэн өндөрлөх хотгоны хамгийн намуухан, хамгийн үл анзаарагдсан орсон суугчдын нэг. Хэрвээ намайг ямар нэгэн амтан болговол би өөр улаан панда болох юм байна. Тэр уулын оргилд амьдрахгүй, хэр талтж гарахгүй, харин манантай ой чиглэг моддын донд чимээг өхөн одоо хулсаа идээд ингээд байж байгаа. Хамгийн дотгошоогоо нөгөө интроверт гişүн юм шүү дээ. Унттай өнгө зүс нь ямар гоё юм те улаан шаргал өнгө те. За тэгээд үүлэн өндөрлөг хотхон маань ерөөсөө үүлэн өндөрлөг хотхон буюу одоо манай Хямлан улсын энэ амьдрах орчин маань ерөөсөө хоосон биш гэдгийг бид нэр энэ сэдвэрээ мэдж авлаа. Энд хэдий дуу чимээ багтаач амьдрал маш юм гүн гүнзгий хоорондоо уялдаа холбоотой оршдог байна. За тэгээд цоохор ирүүс маань уулсын одоо юм сүнс нь болж сүүдэр нь болж байдаг. Цэнхэр ямаа маань хад чулуутай ингээд уусаад огдоо жижиг биетэй хатлаа өндөрлөгийн одоо тэр хэмнэлүүдийг барьж сарлаг төсвөр төвчээрийн илэрхийлэл болж баавгай юм одоо хотхны сүр хүчин нь болж ингээд байж байгаа. Тэгээ хажир уулсын газрыг цэвэрхэн байлгаж гэх мэт одоо ингээд бүгд өөр ингэсэн үүрэгтэй хоорондоо уялдаа холбоотой байгааг бид нэр энэ сэдвэрээ харлаа. Тэгээд харамсалтай бас нэг юм зүйлийг мэдсэн ч гэж одоо байнга яригдж байгаа зүйл бол уур амьсгалын өөрчлөлт хүний нөлөө нэмэгдэхийн хэрээр одоо энэ үүлнээс дээшхийн хотхон маань улам эмзэг болж байна. Тэгээд энэ анхааруулгыг одоо өгөөд энэ нэвтрүүлгээ энэ хүрээд дуусгая. Чадхаараа л уур амьсгалын өөрчлөлтөнд тэгээ нөгөө саруулнаас ахуулаад бид нэр хийх ёстой юм а заавал хийх ёстой юм бэлээ. Одоо эн чинь нөгөө нэг тэр мөсний төвийн ice core судалгааны төвөр бүр батлагдсан те зарим хүмүүс жоохон марах гэдэг тэгээд ийм сэдв байдгаа. За тэгээд нэвтрүүлгийн хамтран аялгачаар хайртай амьтанда хамгийн эрүүлийг нь хамгийн амттайг нь мянган найз амьтны дэлгүүр болон од мөндрийг алтан гişүүд ивэдтгэж ажиллаа. Нэвтрүүлэг NTV од мөндөр радио 107 83.3 гэсэн хост толгойноор та бүхэндээ хүрлээ. Студид хөтлөх цагт урнаа хоёр ажиллаа. Дараагийнхаа хөрх амьтны ертөнцөөр эргөө олцъя. Баярлалаа. Яг л цагт. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүү мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүүг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худалдаа хөгжлийн банкны дансгаа 4191 Тэг 4518. Та 100 мянган төгрөгөө шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.